За чиг. Нэгдүүлгийн утга учир нь шүү дээ. Хөлийн хурууг нь хараад хүнийг нь таних шүү дээ. Чи гэсэн чиг юу вэ? Хүн чи юу вэ? Өөртөө яг энэ хүмүүсийн бодлого модал хүний зан характер те яг энэ ажлын юм юм беж үгээр бодаад яах юм те яг энэ бол яг ингэ хараад ог хүн яг охоо гэдэг рок мрокс гэж мастер те амьд үг юм дуртас беж та наамагт ямар том гартаа өгөх юм наа чи нуу манай харуулчихсан энэ буруу явчлаа шүү хөлийг нарлаа өөрөө 35 баг өстэй за болохгүй нүн өгш өнөрл өнөрл Бич юм хичээ заа чи яах вэ? Нэшин чи миний эдтиний жоох юм сураад талтай мөнхөд амд явахгүй шүү дээ. Найшин таа чи. Би мөнхөд гэж чиний хажид байхгүй шүү дээ. Бата. Бата. Э одоо энэ зургийг өөлий чи зүгээр хар ус тавих юм санаа нэгээ нэтэ барьж ятал хайж. Чү. Тэ хүр. Ех.